За сайн байцгаана уу. За манай илтгэлийн сургалтыг үзэхээр орж ирж байгаад баярлалаа. Намайг Наран Цогт гэдэг Америк Монгол судлалын төвийн олонний тайлбарцааны зохицуулагч. Саяны видеоноос манай байгууллагын танилцуулгыг үзсэн харсан баха. Тэгээд манайх болохоор энэ Америк Монголын хооронд академик болон соёлын солилцоог энэ илтгэл маань Facebook Live-аар бас давхар явж байгаа. Тэгээд дараа нь бас манай YouTube суваг дээр гарна. Тэгээд шууд амжуулж байгаа болохоор бүгдээрээ микрофоноо хаагаарай. Асуултаа энэ чатны хайрцагт үлдээгээрэй гэж хүсэж байна. За тэгээд өнөөдрийн илтгэлийг Индианы их сургуулийн доктор Уранчимэг хийн илтгэлийн сэдв хоош ёсны сургаалаар бүтсэн хүрээ хийдийн урлаг байгаа. Профессор Уранчимэг нь Индианагийн их сургуулийн Херон урлаг дизайны сургуульд Азийн урлагийн хичээл зааж гадаад харилцааг удирдан ажиллаж байгаа. Тэгээ Уранчимэг профессор маань Монголын уран бүтээлчдийн куратороор 1997 оноос одоо хүртэл ажилласаар ирсэн бөгөөд судалгааны олон бүтээл нийтлүүлсний дотор Монголд 6 ном, Америкийн нэгдсэн улсад 2 ном хэвлүүлсэн. За ингээд Уранчимэг докторийнхаа илтгэлийг сонсъё. За баярлалаа. За сайн байцгаана уу. Энэ миний ярианд хүрэлцэж ирсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд энэ бас лекцээ зохион байгуулж байгаа Монгол судлаа Америк төвд бас талархснаа илэрхийлье. За тэгээд би share хийчихье screen-а тийм ээ. Энэ илтгэлийн масыг нь хос ёсны сургаалаар бүтсэн хүрээ хийдийн урлаг гэдэг. Тэгээ монголоор англиар ингээ яриа явуулчихнаа. Тэгэхээр энэ илтгэлдээ ер нь Монголын буддийн шашны урлагийг хэрхэн одоо судлагдсан байдгийг ямар арга зүй онолоор судалсан. Тэгээд энэ бас ямар сурвалжуудыг ашигласан талаар та нарт тодорхойлох бах. Мөн одоо олон санаануудын одоо дэвшүүлсний би 2 юмн дээр одоо энэ ярианд төвлөрье гэж бодож байна. Энэ болохоор хаадын уламжлалыг хэрхэн одоо манад одоо баримтласаар ирсэн талаар мөн хос ёсны сургаалаар одоо хүрээ хийдийн урлаг бүтсэн талаар би голчлон ярина өнөөдөр ороо. За тэгээд ер нь бол Монголын буддийн шашны соёл урлагийг бол миний өөрийн аав Нямсрын Цүлтэн 1960-аад оны сүүлчээс эхэл судалсан байдаг. Одооны төрслөг урлагийн музейнийг зохион байгуулж бий болгоход бол аав маань одоо гар биечлэн оролцсон 1966 онд одоо музей болсон. Тэгээд Москва хотноо 1971 онд Монголын урлагаар диссертац хамгаалж Монголын буддийн шашны урлаг мөн өндөр гэгээний тухай анхны одоо судалгаагаа хамгаалсан байгаа. Тэгээд үүгээр бол бие даасан бүтээлүүд нь өндөр гэгээний тухай, Монголын урлагийн тухай, Монголын буддийн шашны урлагийн тухай 1980-аад оны үед бол их олон ном нь бол нийтлэгдсэн. За Монголын буддийн шашны урлаг болон уран барилгаар Францын судлаач Изабель Шарлу их олон 2-3 ном бичсэн мөн олон өгүүлбэл нийтлсэн ийм эрдэмтэн байдаг. За сүүлийн үед бол ялангуяа одоо Монголд болон гадаадд гарч байгаа үзлэнгүүдийн каталогуудын одоо манай судалгаанд бол их хэрэгтэй юм шинэ нийтлүүлүүд гарч байгаа. Энэ дотор бол ялангуяа одоо Монголын шинжлэх ухааны академийн түүхийн хүрээлэнгээс гарч байгаа хэвлэлүүд бол их чухал хэвлэлүүд байдаг. Мөн одоо хувийн цуглуулганд өндөр гэгээний гэсэн хаягтай бүтээлүүдийг судалсан Сүрэн хаан Цуртугбаа Орсын эрдэмтний ном бас саяхан гарсан. Мөн хүрээг судалдаг одоо Унгар эрдэмтэн Кристина Телеки бас Монголын урлагийн талаар бас жаахан бичсэн байдаг тэр номонд. Эдгээр судлаачд ерөнхийдөө Монголын одоо хийд загварын талаар нэлээд анхаарч ирсэн байдаг. Монголын буддийн шашны урлагийн онцлог шинжийг тодруулахаар одоо зорьсон байдаг. Тэгээ олон эрдэмтэн өндөр гэгээний уран бүтээлд балбын одоо хийд загвар нэрийн давмгаалж байгаа өгүүлсэн. Аав маань бас бүтээлд Занабазарын хийцийн талаар нэлээд өгүүлж тэгээд одоо дэг сургууль гэдэг нэр томьёог өндөр гэгээний дэг сургууль, хүрээний дэг сургууль гэдгийг бол одоо судалгаанд бол нэвтрүүлсэн байдаг. Тэгээ ер нь энэ дэг сургууль гэдэг нь бол Европын арга зүй урлаг судлалын арга зүйлтэй ялангуяа Итали Ренессанст бол одоо урлангуудыг скола гэсэн ийм маягаар бол зохион байгуулдаг байсан. Тэгээд тэр арга зүйг одоо Монголын судлалд бол бас нэвтрүүлж оруулж ирсэн байдаг. Би өөрийнхөө судалгаанд бол ер нь өндөр гэгээний үе болоод жагцантай бодогдуудын энэ үе бол одоо Чин улсын улс төрийн энэ дэвшилттэй бол одоо маш салшгүй холбоотой гэж үзэж байна л да. Яг тэгэхээр ялангуяа өндөр гэгээний бүрэлдэхүүнд огтсон эхний үе бол энэ Дотор Азид ерөнхийдөө энэ Манжийн Чин улс бүрэлдээгүй шинэ хүчин болж гарч ирсэн байгаа. Төвдийн бас төвдөд ерөнхийдөө 4 дэг сургууль байдаг тийм ээ. Тэрний одоо шарын шашныхан бас хүчин авч ирсэн үе байгаа. Монгол дотор
дотор төмдийн Монгол, халахын Монгол, ойрдын монголчууд тэгээд байлдан дулдаан одоо автагдсан байсан. Тийм учраас улс төрийн бас нөлөө энэ урлагийг бүрэлдэн тогтооход бас нөлөө үзүүлсэн гэж ойлгож ирсэн байгаа. Тэгээд үүгээрээ бас миний судалгаа бол улс төрийн энэ Дотор Ази ялангуяа энэ улс төрийн одоо юутай их холбоотой байдаг байдалтай. Өндөр гэгээний намтард бол 1639 онд ширээнд залан жавцантай мутагтаар тодруулсан гэж намтарт нь гардаг. Гэтэл 1639 он нь бол одоо Дотор Азийн маш их чухал үе байсан байна л да. Энэ үед бол Чин улс байгуулагдаагүй байсан. Гэтэл одоо Манжийн одоо Манж гэж одоо өөрийгөө нэрлээд байгаа эдгээр улсууд бол одоо шинэ хүчин болж улс төрийн одоо тавцан дээр гарч ирсэн байдаг. Гéluk шашин, шарын шашин бол хүчээ аваагүй. Бас одоо Гүү шааны 100 гарын одоо хүчээр тийм ээ Кармапа гэж өөрсдийнхөө өөр нэг сургуулийг одоо байлдаж одоо даван туулж тэгээд одоо нэгэн хүчин болж улс төрийнхаа хүчийг бол ноёрхлыг бол тогтоосон байдаг. Тэгэхээр 1939 онд бол төвдийн нөлөө, Чин улсын нөлөө Монголд бол байгаагүй. 1639 онд Түшээд хаан, Сэцэн хаан шоолоо Чингис хааны нэгэн одоо хөвгүүнийг, удмын хөвгүүнийг живцантай мутагтаар тодорхойлж ширээнд залсан гэдэг энэ утгын нь бол маш их бодолтойгоор хандсан улс төрийн нэгэн алхам байсан гэж ойлгож болохоор байгаа юм. Болсон ла гэдэг асуулт зүй ёсоор одоо төрж байгаа юм. За тэгэд өндөр гэгийн одоо жавцан дарнатын хувилгаан бол тодорхойд ер нь одоо Монголын нутаг дэвсгэр дээр олон сүм хийдүүд бол баригдсан байсан. За өөр Монголд бол Алтан хааны сүм хийдүүд баригдсан байсан. За халахын нутагт болохоор бас л одоо Эрдэнэзүү хийдүүд гээд баригдсан байсан. Тэгээд тэр үед одоо хэрэгжилжсэн шарын шашин одоо хүч нөлөөг авахаас өмнө хэрэгжилжсэн нэр томьёо гарах юм бол сүм, байшин, 100 гэж ийм нэртэй юмнууд хэрэглэж байгаа юм л да. За халахын нутагт бол Эрдэнэзүү хийдэг бол Автасан хаан 1586 онд байгуулсан байдаг. Тэгээд Түшээд хааны одоо сувраг бол энэ Эрдэнэзүү хийдэг бий, Автасан хааны гэр бас Эрдэнэзүү хийдэг байсан байгаа. Тэгэхээр энэ Түшээд хааны бас удмын нэгэн сүм байсан байна. Тэгээд за хааны уламжлалыг одоо баримтлсан гэж би судалгаанд нэлээд бичсэн л дээ. Миний судалгаа бол ер нь өндөр гэгээний судалж байгаад ер нь уламжлал дотор ялангуяа хаадын уламжлалыг бол баримтлсан уран барилга бүтээлүүд нь байдаг. Тэгэхээр эдгээр сурвалжин хаана байдаг байсан юм бэ? Сурвалжин хаана байгаа юм бэ гэж асуудал гарч ирэхэд бид нэр бол ер нь аман түүх, аман зохиол тийм ээ. Энэ бол мэдээж хэрэг энэ бол амаар бол дамжиж ирсэн мэдлэг бол монголчуудын дунд байдаг. Тухайлбал юм бол мөн хааны байгуулсан цогт их сүм байна л да 10 дугаар зууны хар хорны одоо газар байсан. Гэхдээ өндөр гэгээний үед бол цогт их сүнсэн байсан. Гэхдээ одоо аман түүхээр бол мэдээж хэрэг энэ сүмийн тухай бол ойлголт бол одоо өндөр гэгээний үед 17 дугаар зуунд байсан гэж таарна. За өндөр гэгээн өөрөө шалуу гэд манай бас хаадын уламжлалын төвдөд байдаг хаадын уламжлалыг хийд рүү очиж байсан сурвалж байдаг. Мөн одоо Бээжинд билэн одоо энэ Хамбулан хаантай байх үедээ бол тэнд одоо хүртэл байгаа энэ юнтай хаалга буюу энэ Юан гүрний үед байгуулагдсан энэ хаалга буюу тэнд байдаг одоо дүрсүүдийг бол баримлуудыг бол очиж үзсэн байгаа. За мөн энэ өндөр гэгээний байгуулсан энэ газрын судалгаач хаан хинтийн уулс гэдэг газар харж байхад бол тэр манай хаадын уламжлалт цаазд газар байгаа юм л да их хориг гэж одоо үздэг. Мөн хийц загвар бэлэгдлийн ёс заншлыг харж байхад бол бүгд одоо Монголын хаадын уламжлалын дагуу хийгдсэн байдаг. Монголын уран барилгад бүдийн шашны уран барилгад өндөр гэгээн Занабазар болон хутагтуудын одоо өмнөх үед бол сүм, байшин, цогтын цагаан байшин тийм ээ одоо Эрдэнэзүү хийд, гол зүү, их зүү өдр гэдэг ийм одоо нэр томьёо хэрэгжилж ийм хийцээр хийдэж байсан болвол өндөр гэгээн нүүдлийн уран барилгын элементүүдийг одоо бүдийн шашны барилга болгон шинээр нэвтрүүлж ирсэн л дээ. Энэ дээр бол одоо майхан, асар, гэр, хүрээ хот байгуулж одоо бүдийн шашны уран барилга болгосон. Мөн 13 дугаар зуунд Монголын
Монголын одоо Монголд иржсэн Цаанакарпины, Вильям Рубрукийн сурвалжуудаас харж байхад тэдгээрийн бичиж байгаад бол Монголын хаадуудын чуулсан гэрээг цагаан гэр гэж нэрлэж Монголын одоо хаадуудын шар орд гэж байсан гэж бичсэн байдаг л да сурвалжин дээр. Тэгэхээр энэ бүхэн ойлголт бол Монголын одоо энэ хүрээ хийдийн өндөр гэгээний босгосон уран байгаа юм аа. За энэ бол өндөр гэгээнтэй холбоогүй нэг гэрэл зураг байна л да. Гэхдээ энд бол хүрээ одоо хотыг бол монголчууд ер нь бол манай нүүдлийн нэг уламжлал байсныг харуулсан гэрэл зураг. Тэгээ ийм хүрээ хотын байгуулалтыг бол буддийн шашны нэг уран барилгын нэг хэлбэр болж уран одоо архитектур хэмээн тулгаж оруулж ирсэн байдаг. За тэгээд энэ хүрээ хотондоо өндөр гэгээ маань асар майхны одоо энэ архитектурыг баримтлаад тийм ээ ийм нүүдлийн Батцагаан гол сумыг бол босгосон. Батцагаан гэж нэртэй түрүүн би рубрик Цаанакарпины дурдлаа тийм ээ чуулсан гэрээг бол одоо Батцагаан гэд нэрлэдэг байсан гэж. Тэгээ энэ одоо гэрээг бол одоо гол сүм гэж босгосон байдаг. Тэгээд энийг бол нүүдлийн учиртай учраас энийг бол өөр газар одоо босгодог өндөр гэгээний юм хийц болгон хөгжүүлсэн одоо бусад түшээд хааны удмын хийдүүдээс бид нар харж болно л доо. Тухайлах юм бол яг энэ ийм хийцийг бол бид нар энэ хэрлэнгийн зүүн хүрээнээс харж болно. Хэрлэнгийн зүүн хүрээний одоо гэрэл зургууд би архиваас олсон. Тэгээд энд харж байхад бол яг тэр түрүүний харсан Батцагааны энэ гол сүмийг бол бас зүүн хүрээндээ өндөр гэгээний хийцээр бол босгосон байна. За мөн баруун хүрээ өнөөдөр Шанхын хүрээ гэж одоо хүмүүсийн дунд алдарсан баруун хүрээ бол бас түшээд удмын хийд байсан. За энэ 1647 онд байгуулагдсан. Тэгээ энэ хийдэн ч гэсэн та нар энэ газрын зургийг харж байгаа. Бас өндөр гэгээний хийц, бас энэ майхан гэрийн одоо ийм нүүдлийн маягаар барьсан Батцагаан одоо гол сүмийг бол босгосон байна. Өндөр гэгээний хийц юм байгаа юм. За баруун хүрээнд бол 19 дугаар зууны сүүлээр Познев гэж Орсын эрдэмтэн очсон байдаг. Тэгээ Позневийн бичиж үлдээснээр бол энэ хүрээнд баруун хүрээнд бол ер нь төвдийн болон хятадын нүүлээ огт байхгүй бүгд одоо 100% нүүдлийн одоо маягаараа хийсэн байна гэж Познев бичсэн байгаа юм. Тэгэхээр Эрдэнэзүү хийдээс тун холгүй учраас Эрдэнэзүү хийдийн ламнар баруун хүрээнд ирж суурьж байгаа тухай бичээд цагаан хүрээ гэж одоо нэг том хэсэг байна энэ хүрээнд гэж Познев тэмдэглэсэн. Тэгээд энэ баруун хүрээний гол шүтээнийг болохоор Эрдэнэзүү хийдтэй мөн адилхан махгал гүр хомб бурхныг бол одоо энэ баруун хүрээнд тавьдаг шүтдэг талаар бол одоо Познев дурдсан байдаг. Тэгэхээр энэ махгал гүр хомб нь болохоор Эрдэнэзүү хийдийн бас гол шүтэн мөн одоо ч гэсэн гол шүтэн Эрдэнэзүү хийдийн. Тэгээд энэ махгал гур хомб нь болохоор эргээд нөгөө Хувлаа хааны уламжлал руу одоо холбогдож байгаа юм. Одоо Юан гүрний тийм ээ эзэн хаад уламжлалтай биднийг шууд холбож байгаа юм л да. Тэгэхээр хүрээлсэн шар одоо юм хантай юм хот босгосон байна л да. Тэгээ энэ бол эргээд нөгөө түрүүний Цаанакарпины хэлж байгаа 13 дугаар зууны одоо уламжлалтаар тулгуурласан юм шар орд байгаа нь байна шүү дээ. Тэгэхээр энэ шар ордыг Чин хаадууд бас өөрийнхөө уламжлалыг болгож бас авсан байгаа юм олон зургууд үлдсэн байна. За Чин хаадууд бол энэ бас шар бүсийн хот босгоод та нарын зургаас харж байгаа. Энэ дараагийн зурган дээр ч гэсэн та нар харж байгаа энэ шар бүсийн хот босгоод. За энийг ямар учиртай ингэ шар бүсийн хотыг Чин хаадууд босгодог байсан юм бэ гэхээр Чин улсын хаадууд Монгол хаадуудтай уулзгаж шар бүсийн хот босгодог байжээ. Энийг бол Америкийн эрдэмтэн Америкийн түүхч Майкл Чан одоо судалж нүүдлийн шар бүсийн хотыг босгодог тухай одоо бүтэн ном бичсэн байна л да. Тэгээ энэ дээр бол энэ олон газар энэ би хоёрхан зураг үзүүлж шүү дээ. Энээс олон бас бүтээлүүдээр бид нар харж болж байна. Зөвхөн ийм газар дээр одоо шар бүсийн хотод бол Чин хаадууд Монгол хаадуудтай уулзалдаг хийдэг байжээ. За тэгэхэд бас нэг одоо зүйл дээр бид нар анхаарлаа хандуулах юм бол хийц загвар байгаа тийм ээ. Тэгээд би түрүү хэлсэн одоо Монголын одоо өндөр гэгээний бүтээл дээр бол балбын хийцэг бол одоо хийц давангаалсан тухай олон эрдэмтэд дурдсан байдаг. Гэтэл балбын хийлтс нь өөрөө тийм ээ бас л нэг Хувлаа хаан руу л очиж байгаа юм л да.
уламжлал нь эргээд нөгөө юан гүрний уламжлал дээр тулгуурсан. Мөн тэгээд Алтан хаан 15 дугаар зууны Алтан хааны одоо намтард бас балбын одоо тухай балбын хийцэн тухай бас өгүүлсэн байдаг. Хааны нэг одоо уламжлал бол балбын хийц юм а гэж дурдсан байдгийг. Тэгээд та нар бүгдээрээ мэдж байгаа Монголын хэл одоо олон магтаал дээр бол балбын дархан балбаж хийсэн гэдэг үг бол их олон хэрэглэгддэг шүү дээ. Гэрийн магтаал дээр, ном сумын магтаал дээр гардаг. Тэгэхээр энэ бол бидний одоо ам хэлхэнд орох хүртлээ ингэж хөгжсөн энэ мэдлэг бол эргээд одоо анигэ гэж энэ юан гүрний хавлаа хааны одоо хааны ордонд ажиллаж байсан олон жил болсон анигэ гэж одоо балбын уран бүтээлчийн уламжлал дээр одоо эргээд л уламжлал хааны уламжлал болчлоо шүү дээ тийм ээ. Тэгээ энэ анигээх олон бүтээл нь одоо сүйдэж алга болсон ч гэсэн зарим бүтээлүүд нь одоо хүртэл байна. Мөн хааны уламжлалаар одоо цэцгэлсэн бий болсон төвдийн одоо шалуу хийд одоо хүртэл байж байгаа. Тэгээ бид нар шалуу хийдэд очих юм бол Монгол хаадын уламжлалаа бүтээсэн ийм язгуурын таван бурхны зургийг бол ханан дээр нь олж харна. За энэ хан дээр байгаа энэ зургуудынх нь энэ бурхтынх нь хийц нь одоо балбын хийц байгаа юм. За тэгээд гол тунд нь одоо энэ Вирузана бурхныг бол ийм байдлаар одоо шүтэж гаргасан байна. За тэгэхэд энийг бол яг ийм Вирузана бурхныг болохоор зөвхөн Өндөр Гэгээний хийцэнд л бид нар харж байгаа. Өндөр Гэгээнээс өмнө ч хойнч ийм Вирузанаг бол бүтээсэн байхгүй. Шарын одоо шашны ёсонд бол ийм Вирузанаш өөр янзын одоо Вирузана, өөр сургаалын, өөр номын ёсны Вирузана гарч ирдэг. Очир чанарын Вирузана одоо ийм мутарлагтай Вирузана бол түрүүн Шалу хийдэнд байсан. Одоо ингээд энэ Өндөр Гэгээний шавраар урлсан урал мөн алдсан одоо хуулийн баримлуудаар бас гарч ирж байгаамаа. 1650 онд Өндөр Гэгээн бол төвдөд очисон байгаа тийм ээ. Жил гаруй тэнд болцсон. Тэгээ 17 18 дугаар зууны төвдөд бол балбын хийц биш харин ийм одоо өөрийнх нь хөгжүүлсэн Менри, Кенри, Гармангадри гэсэн хийцүүд бол цэцгэлж байсан. Тэр тусмаа 5 дугаар Далай лам бол Менри хийцийг бол их сонирхож Гүүш хааны хүү Дэнзэн Даян хаан зориулж одоо Вирузанаг дүрсэлсэн ийм одоо бүтээлийг хийсэн өнөөдөр одоо Германд байж байгаа л да Германы үзээд. Тэгээ энэ бичээсэн дээр 5 дугаар Далай ламын одоо таалдаг Бенри хийцэр энэ одоо бүтээлийг бүтээлээ гэж бичсэн байгаа. Тэгэхээр энийг харж байхад ерөнхийдөө Өндөр Гэгээн бол одоо маш их бодлоготой тийм ээ энэ Менри гэдэг энэ 5 дугаар Далай лам болон 5 дугаар Далай лам ойрдуутай холбоотой байсан энэ одоо хэллэгээс өөрийгөө хол байлгаж тийм ээ харин ч өөрийн одоо мэдлэгээр өөрийн одоо шалуу хийдэнд байсан өөрийн одоо уламжлал тийм ээ өөрийн хаадын алтан уургийн хаадын уламжлалаа илүү баримтлах тэм зорилготойгоор энэ Менри хийцийг бол баримтлаагүй харин тэр Шалу 14 дугаар зуунд байсан Шалугийн хийцийг олон баримтлсан гэсэн юм ойлголт ийм одоо дүгнэлт их болохоор байгаа юм л да. За тэгээд энэ язгуурын таван бурхнаа босгохтой түрүүн би хэлсэн тийм ээ одоо Вирузана бурхныг түрүүн та нар тэр Менри стайлс хийцээс бол өөр байдлаар ингэж хийсэн байна. Гуйлан бурхтаар хийсэн мөн одоо энэ шавраар урлсан байдаг. Язгуурын таван бурхныг бол одоо анх удаа Өндөр Гэгээ хийсэн биш л дээ. Энэ 14 дугаар зууны цогтыг сүмд бас энэ язгуурын таван бурхныг бас шавраар урлсан байдаг. Мөн одоо түрүүний хэлсэн одоо Бээжинд байдаг Юнта хаалганы тэр хийцэнд бас язгуурын таван бурхныг бүтээж одоо голд нь одоо Вирузанаг тагсан байдаг. Тийм ээ ингээ үзэж байхад маш олон энэ Өндөр Гэгээн өөрөө биеэр очисон газруудад энэ язгуурын таван бурхныг ийм хийцэр бүтээсэн байгаа байхгүй тийм ээ. Тэгэхээр тийм учраас бид нар ийм холбоосыг бол гаргаж болж байгаа юм. За тэгээд ийм шавраар одоо бас энэ цогтыг сүм байсан тэр шаврын урлалыг бас Өндөр Гэгээн 17 дугаар зуунд 1654 онд одоо өөрийнхөө Лива гэж байгаа шалуулж хийдэг босгохдоо бас энэ шавраар бүтээсэн язгуурын таван бурхтыг та нар харж байна л да. За тэгээд Өндөр Гэгээний хөргийг харахад бол маш их сонин одоо дүгнэлт хийж болохоор байгаа юм. За хоёр янзын ерөнхийдөө дүрслэл бий болжээ Өндөр Гэгээний бүтээлд тийм хөргийн шүтээний хөргөнд болохоор. За эхэндээ болохоор манай түүхч Ичин оруугаа тэмдэглэж үдээсэн байдаг л да. Одоо аман зохиолоор тийм ээ аман түүхээр одоо шавнар нь Өндөр Гэгээнээс асуусан байна л да. Ямар дүрээр багшаагаа бид нэр шүтэх вэ гэж. Тэгээ Өндөр Гэгээн хариулсан гэдэг одоо өрхийн тэргүүнээр одоо
ууцалж байгаа тийм ээ байдлаар одоо намайг дүрслээрээ гэж. Тэгээд энэ яг дүрслэлэр бол үнэхээр үлдээсэн зургнууд бол одоо байгаа юм. Тухайлбал одоо энэ модон бараар сийлж тийм ээ хэдийгээр энэ бурханчлан одоо лам дүрээр дүрслсэн ч гэсэн одоо өрхийн тэргүүн гэдэг энэ ойлголтыг энэ зургаар бол өгч байгаа юм л да. Одоо модон бараар сийлнэ гэдэг маань энийг бол одоо маш амархан одоо ингэж дартас гаргаад тийм ээ их олон хэмжээгээр монголчуудын дунд ингэж тараасан гэж ийм ойлголт төрж байгаа юм тийм ээ. Тэгэхээр энэ нь бас танка зургнуудын бас суур болж өгч ирсэн байна. Тэгэхээр өрхийн тэргүүнээр ингэж дүрслэх тийм ээ. Энэ дээр нэг ёсны зөвхөн лам биш байх нь шүү дээ. Өрхийн тэргүүн байх нь тийм үү. Тэгэхээр ингэж монгол хүмүүсийн ойлголт нь энэ бол одоо хутагт бөгөөд одоо монголчуудын тэргүүн шүү гэж ийм ойлголтыг энэ дардсаар ингэж түгээр гэдэг бол нөгөө хос усны сургаалын дагуу энийг бол одоо хийсэн гэж ойлгож болохоор байгаа юм. За тэгээд энэ бол бурханчлан дамжин сүрэнгаа хүрээнд байсан одоо бурханчлан дамжин сүрэнгаа бүтээл мөн одоо ийм маш олон зургууд байдаг ингэж бүтээсэн энэ одоо дардсыг гол болгож бүтээсэн. Тэгээ энэ дээр одоо ус талж байгаа зургийг одоо Рубины музейд байгаа энэ танка зурган дээр ч гэсэн бас ийм өрхийн тэргүүн одоо ус талж байгаа байдал дүрслэлсэн. Монгол үзэгчийн хувьд бол энэ одоо тэргүй юм аа гэж харж ойлгож болохоор байгаа юм. За дараагийн нэг өндөр гэгэний нэг дүрслэл бол энэ байна л да. Энэ уулыг бол би одоо албан ёсны дүрслэлээ гэж ингэж нэрлэж болохоор байгаа юм. Ягаад тэгэхээр энд бичээс байдаг энэ зурган дээр энэ бол хүрээ хийдийн маш нэртэй агуан шаргадаг зураачийн одоо бүтээл 1830-ад оны үед бүтээгдсэн. Тэгээ энэ дээр бол одоо хүртэл Монголын сүм хийдэд бид нар уншдаг тийм ээ өндөр гэгээндээ зориулсан магтаал байгаа юм. Тэгээ энэ солидог магтааланд өндөр гэгээнийг дурсахаас гадна одоо жамин гома буюу одоо Чин улсын хааныг бол хааны зарилгаар энэ магтаалыг одоо бүтээлээ гэж энэ бичээс нь гардаг байхгүй юу. Тэгэхээр Чин хааны үеийн одоо энэ зураг байгаа. Гэтэл та нар хардаа бурханчилсан байдлаар бүтээгээд тэгээд очир сүлгийн ёсны одоо гол хоёр сэлт болох очир хонхыг одоо хоёр гарт нь бутарлаганд нь чагжаалсан байгаа юм. Яг зургаан дээр нь болохоор дүрийг өнгөлгөж оруулсан байна. Тэгэхээр зөвхөн өндөр гэгээний хүргэн дээр ингэж зулаан дээр нь зургийг хэн нэгэн дүрсийг бол ингэж наасан байдлаар ингэж оруулдаг. Эргээд л нөгөө 13 дугаар зууны Плана Карпины нөгөө рубрикийн нөгөө суулжийг бид уншиж хахад одоо онгод тийм ээ тэгж бичсэн байна л да. Онгод тахлыг одоо дүрсээр бүтээгээд гэрийн хоймор гэрийн дээд талж дахиж удмынхан шүтэн болгож сүлд шүтэн хэмээн одоо хаадууд бол монголчууд бол дахтгаа гэж бичсэн байгаа юм. Тэгэхээр иймэрхүү байдлаар ингэж зөвхөн өндөр гэгээний тийм ээ Чингисийн удмын алтан ургийн хөнгүүний хүргэндээ хэдийгээр бурханчлан бүтээсэн байлаа ч гэсэн онгод сүлд шүтэний байдлаар ингэж дүрсийг оруулж ирнэ гэдэг маань эргээд л нөгөө уламжлал хаадын уламжлалыг баримталж байна гэж ойлгож болохоор байгаа. Энэ зөвхөн өндөр гэгээний бүтээл дээр байдаг бас нэг биедэг зураг үзүүлээ. Энэ дээр ингэж бас байгаа юм л да тийм ээ. Тэгэхээр ийм уламжлал бол одоо маш их өвөрмөц бөгөөд маш их одоо тодорхой нэг сурвалж гэж ойлгож болохоор байгаа юм. За тэгээд өндөр гэгээний өөрийн хөрөг гэд нэр уламжлалаар бидэнд ирсэн нэг ийм сайхан зураг Занбазарын музейд байдаг л да. За энэ зөвхөн одоо ганц бие даасан бүтээл биш. Одоо давхар нэгэн бас нэг шүтэний хөрөгтэй хамт одоо ингэж дүрслэгдсэн байдаг. Энэ хоёрыг харж байхад бол ерөнхийдөө хийцийн хувьд их ойролцоо, зохиомжийн хувьд, өнгөний сонголтын хувьд бол үнэхээр одоо хоёулаа одоо холбоотой гэдэг нь бол ойлгомжтой харагдаж байдаг. Гэтэл энийг одоо бас нарийн одоо судалж харах юм бол тийм ээ бодисатва дүрийг бол бүтээхдээ номын ёсыг, номын хувцсыг бол ингэж одоо зулаан дээр ингэж нөмөрсөн байдлаар бүтээдэг юм заншил байна л да. Тэгэхээр бол энэ зургийг харж байхад энэ бол олон янзаар бид нар хэдийн янзаар бол тайлбарж болох юм л да. Энэ бол одоо 92 байж болох юм. Будда бурханчилсан дүрс тийм ээ. Занбазарын энэ болохоор бодисатва дүр нь байж байна. За нэг юмны л ер нь хоёр тал тийм ээ. Хоёулаа нийлж нэг зүйл болно гэсэн ийм ойлголтыг энэ дүрсээс авж байгаа юм.
Тэгэхээр энэ давхар ийм шүтэн хүргээг бол өндөр гэгээний хувьд бол одоо Ikh Khüree-ний түүхийн явцсанд бол хийсээр ирсэн. За тухайлах юм бол энэ бас нэг одоо ийм хос дүрслэл байж байна. За энэ дээр бол харах юм бол одоо төрийг бэлэгдсэн өндөр гэгээний энэ төрийн хувцсыг өмжсөн тийм ээ. Энэ дээр болохоор шашныг бэлэгдсэн одоо номын ёсыг нөмөрсөн энэ хоёр зургуул бол нөгөө эргээд нөгөө хоёр ёсын тухай л одоо өгүүлж байна гэж ойлгож болохоор байгаа юм. Ягаад гэхээр энэ дээр бол одоо төрийн ёс болон шашны ёсыг одоо хосбуулсан нэг одоо хүн бол одоо энэ өндөр гэгээн байна. Утгаар богд байгаа юм гэж ингэж дүгнж болохоор байна л да. Өөрийгөө одоо бүтээх тийм ээ төр ёсоо дасглаа бүтээх ийм одоо маш бодлоготой хийсэн болох юм байна гэж ингэж дүгнж болохоор байгаа юм. За тэгээ энэ зөвхөн одоо өндөр гэгээн буюу 8 дугаар богдын хөргөөр биш бас хүрээ хийд маань өөрөө тийм ээ хот нь өөрөө энэ хос ёсын сургаалаар бүтэж зохион байгуулагдсан ийм хот байсан гэж энэ зургуудаас бодно хааж болох юм. Ийм олон жишээ байна. Би зөвхөн өнөөдөр хоёр зураг та нарт үзүүлье. Энэ богдын музейд байдаг ийм хоёр зураг байна л да. Энд наадам буюу тийм ээ одоо наадмын даншиг наадмыг үзүүлсэн мөн цам харааж байгаа, цам өсөрж байгаа энэ одоо шашны одоо төлөөллийг үзүүлсэн. Хос хөрөг зураг байна. Хүрээ хотын. За дамжин сургангаа бас наадмыг үзүүлсэн. Төрийг төлөөлж наадмыг үзүүлсэн, шашныг төлөөлж цам харааж байгааг үзүүлсэн. Нэг ёсны төр шашин хоёр шашин төр маань тийм ээ 1639 онд энэ санаа нь эхэлсэн бөгөөд Түшээд хаан Цэцэн хаанаас эхэлж 1911 онд нь одоо энэ биелээ олсон гэж ийм дүгнэлтийг хийж болох юм аа. За ингээд одоо би базаж одоо яриагаа дуусгая. Үндсэндээ бол уламжлал хаадын уламжлалыг манай өндөр гэгээний уран бүтээл уран барилгаар бол бид дамжин харж болно. 1639 онд хаадын уламжлалаар одоо шашин төрийг байгуулахаар өндөр гэгээнийг одоо ширээн залсан. Тэр одоо санаачлан 1911 онд биелсэн. Энэ бол 1911 тусгаар тогтсон явдал зүгээр нэг одоо нэг тэр нэг боломж нь олцсон зүйл биш. Энд бол 300 жилийн турш одоо бэлдэж ирсэн жадсан томтгийн түүх байгаамаа гэж ингэж дүгнж болохоор байна. За баярлалаа. За Уранчимэг доктортой маш сонирхолтой илтгэл тавьсанд баярлалаа. Бүр сонирхолтойгоор зогсохгүй бүр хоёр хил дээр тэгээд дээрэс нь өнөөдөр чинь бас ямар чухал өдөр лөө 99 жилийн өмнөх одоо тусгаар тогтнолын бас юутай холбоотой ийм гоё илтгэл тавьсан маш их баярлалаа Уранчимэг доктор. За одоо хэдүүлээ асуулт хариултаа яг ирсэн дараалалаар нь хариулах гээд үзье. Манай ивентийн маань бас цаг одоо Монголын цагаар 11 цаг 20 гэхэд ер нь дуусах болохоор зарим хүмүүсийн асуултад бас хариулж чадахгүй бол уучлал гуйя. За ямар ч байсан Facebook дээр Чүлтэм сүрэн Пого гэдэг хүн сайн байна уу? Амжилт хүсье. Хүрээ хийдийн гол сүмийн урд баруун зүүн талд байдаг жижиг хоёр сүм ямар учир агуулгаар босгодог байсан болоо гэж байна. Тэр ямар сүмийг тухайн асууж байгаа юм би тэрийг сайн ойлгосонгүй нөгөө жүгдрийн зурган дээр байгаа зурган дээр төлөвлөж асууад байна. Яа тэр нь болохоор маш тодорхой сайн ойлгосонгүй. Ямар сүмийг яах вэ? Хүрээ хийдийн гол сүмийн урд баруун зүүн талд байдаг жижиг хоёр сүм гинэ. Тэгэхээр таны одоо хүрээ хийд маань угаасаа нөгөө Жавзан тамбыг хүрээ хийд чинь зүүн хүрээ баруун хүрээнээс бүрдсэн гэдэг байгаа шүү дээ тий. Тэгээд тэр зүүн хүрээнд нь одоо тэр шар урд гэж байсан. Шар бүсийн хот гэдэг төрөнд үзүүлсэн. Баруун хүрээнд бол гандан төгчлөн маань одоо сүм байгаа хийд байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд эний зохион байгуулалт нь бол 20 дугаар зуунд л энэ зүүн хүрээ баруун хүрээ гэж нэр томьёо энэ орж ирсэн харагдаж байна л да. Энээс өмнө бол тэр ерөнхийдөө баруун хүрээ зүүн хүрээ гэдэг бол өөрөө тус тусдаа Түшээд хааны хийдүүд байсан. Гэхдээ одоо 20 дугаар зууны ихэнх үед гандан хийд бөгөөд одоо энэ Жавзан там нутагтын шар бүсийн хотыг болохоор зүүн хүрээ гэд нэрлэж
ирсэн ингэж харагдаж байгаа. Зурган дээр бол буюу энэ пассивын тэмдэглэл дээр ч гэсэн зүүн хүрээ, баруун хүрээ гэд нэрлэдэггүй юу энэ хүрээ хотын зохион байгуулалтыг. Энийг бол зурган дээр бол рибо гэж гандаа шүтлэн шар бүсийн хот буюу орд гэж нэрлсэн байдаг. За дараагийн асуултаа баярлалаа. Монголын төр шашны уламжлалыг өндөр гэгээн болон бусад бүтээлүүдээр дэлгэрэнгүй тайлбарж өгсөн Уранчимэг багштай баярлалаа. Танаас асуух асуулт байна. Балбын хийц гэж ямар хийцийг хэлж байна вэ? Тодорхой жишээдээр тайлбарлаж өгнө үү? Өндөр гэгээний бүтээлд балбын хийц нөлөөлсөн юм байна. Яагаад балбын хийцийг авах болсон юм бол гэж байна. За түрүүн би ер нь нөгөө яриандаа хэлсэн балбын хийц гэдэг нь одоо Хувлаа хааны уламжлалтай холбоотой Хувлаа хаан балбын одоо уран бүтээлчийг олон жил одоо ажилуулж байсан учраас балб гэдэг нь болохоор хаадын уламжлалын нэг хэсэг болж Хувлаа хаантай холбогдож байгаа юм л да. Тэгээ балб тэгэхээр одоо энэ шалуу дээр би харуулсан байгаа ханы зураг дээр одоо энэ титэн байна тийм ээ, энэ сэлтэн байна, энэ гоёл чимэглэн байна, энэ хийц пропорц тийм ээ, энэ бие зохион байгуулсан энэ дүрслэл энэ бүгдийг болохоор энэ өндөр гэгээний баримл дээр харж болдог хгүй чи энэ гоёл чимэглэл байж байна, энэ одоо хүзүүний чимэглэл тийм ээ, гар бугуучийн чимэглэл тэгээд энэ титэн мэднэрийн чимэглэл бүгдээрээ балбын хийц байхгүй юу. Тэгээ энийг хийсэн энэ уламжлал нь бол хаадын уламжлал. Одоо бид нар бол зөвхөн балб өнөөдөр энэтхэ гэхээр нэг улс орноор ингэж бодоод хязгаарлаад байгаа байхгүй. Тэр үед бол ингэж бодохгүй. Хаадын уламжлал бидний хаад бол их олон тийшээ хандаж олон одоо Монгол орчин үеийн хэлийг хэлэх юм интернационалч те улс байсан бөгөөд олон газар олон юм ингэж цуглуулж ингэж байсан байдаг. Ялангуяа Хувлаа хаан бол их олон урчуудыг өөрийнхөө одоо эрхшилд ажилуулж олон одоо тийм стил загваруудыг бүтээлүүдийг хийдэг байсан. Тэгээд тэр маягаар одоо тийм их олонч үзэл бодлоор тийм ээ хандаж олон одоо стил маягийг өөртөө багтааж хийжсэн мэт. Тэгэхээр уламжлал гэдэг нь бол энд балбын уламжлал болж ирж байгаа байхгүй юу? Яа баярлалаа. Саяны хоёр сүмийн асуултан дээр энэ баясал гэдэг хүн бас тодруулга хэлж комент өгж байгаа шиг байна. Хашааныхаа дунд нь байсан жижиг байшинг асуугаад байгаа юм байна гэж байх шиг байна. За тэрэн дээр би тодорхой хариулт хэлж чадахгүй наа, би тэрийг харж байгаад имэйлээр хариу бичье. За. Дараагийн асуулт болохоор Занабазар одоо гэгийн яг одоо шашны болон одоо энэ хийдийн хүрээнээс гадна одоо яг өдөр тутмын ч юм уу одоо энэ нийгмийн хүрээнд одоо аль хэр одоо эрх мэдэлтэй байсан бэ гэдэг асуултыг Стивенс гэдэг хүн асуусан байна. За энэ бол бид нар нөгөө Заяа Бандитал усан бринлийн өндөр гэгээний намтрыг 1698 онд бичсэн байдаг л да. Тэгээ тэрэн дээрээ бичих таа бол одоо 7 хошуу хаадууд цугларж байгаа тухай бичдэг. Тэгээ энэ дээр бол ерөнхийдөө өндөр гэгээнийг дагж исэн тэр чуулга нь бол зөвхөн одоо шашны төлөөлөгч байгаагүй. Тэгээ ерөнхийдөө Монголын одоо хаад ноёдууд, язгууртнууд бол одоо өндөр гэгээнийг дагж исэн тухай, өндөр гээнийг одоо чуулж исэн тухай одоо бичдэг байхгүй юу тийм ээ. 8 хошуу, 7 хошуу өдр гэж цугларсан гэж. Тэгээд Бээжинд очоод Инх Монголын хааны дэргэд 1691-ээс 1697 оны бол яг тогтмол байсан байдаг. 97 онд Галдан бушигт нас барсны дараа одоо Халхын Монгол руугаа эргэж ирэхэд бас эргээд одоо 100 гаруй одоо халахын эзгүүртнүүд өндөр гэгээнийг дагаж ирж исэн. Тэгээд чуулж исэн гэж. Тэгэхээр энэ бүхнээс үзэхэд бол ерөнхийдөө тэр шашин төр гэж үгийг бол усан бринлээ их хэрэгэлдэг өөрийнхөө тэр сурвалжинд бичвэрт. Тэгэхээр нэг ёсны одоо тэр анханасаа эхлээл язгууртнуудыгч одоо дагуулж мөн одоо шашныхныг дагуулж бүгдийг нь одоо чуулж, бүгдийг нь одоо цуглуулж, дагуулж удирдах чадчихсан нэг тийм одоо дүрээр л одоо бидний юунд сурвалжинд бол үлдсэн байдаг л да. За баярлалаа. За одоо сүүлийн хоёр асуулт байна. За эхний асуулт нь болохоор Занабазар бүтээлийг харахад яаж хүн амьдралынхаа хугацаанд ийм их бүтээл хийж амживаа гэж гайхмаар байдаг. Энэ хүний амьдралын хэв маягийн талаар судлагдсан зүйл байдаг болов уу гэж байна.
За ерөнхийдөө бол энэ одоо тэр Өндөр Гэгээний тэр одоо анхны намтар бол заяа банжид бол усан принлээ бичсэн намтар тий. Тэгээд монгол хэлээр бичсэн одоо монгол сурвалжуудад байдаг мэдээлэлд одоо амаар дамжиж ирсэн домог ярианууд их цугларсан байдаг. Тэгэхээр монгол хэлээр сурвалжуудыг төвд хэлээр бичсэн сурвалжуудтай ингэж харьцуулсан байдлаар судалгаа хийхэд одоо тэр дундаас нь ингэж Өндөр Гэгээний ямар хүн байсан бэ гэж одоо илүү ойлгомжтойгоор тодорч гарч ирдэг л тий. Тэр дотроо бас одоо өнөөдөр 5 дугаар Далай ламын өөрийнх нь намтар нь одоо орчуулгадад хэвлэгдсэн байгаа. Панчин богдын одоо намтар нь бас хэвлэгдсэн байгаа. Эдгээр хүмүүс бас Өндөр Гэгээнтэй уулзсан талаараа бичсэн байдаг байхгүй. Тэгээ тэн дээр одоо халах тушаа тааны хөвгүн жамин ирлээ гэж хизээч одоо тарнууд гэж нэрлэдэггүй Панчин богд буюу Далай лам Өндөр Гэгээнийг дарнууд гэж юусоо нэрлэж байгаагүй дандаа жамин гэж нэрлэдэг байсан. Тэгээ жамин одоо хурж ирсэн одоо шалууд явж ирсэн миний түүний ярьжсэн бол энэ Панчин богд төр талаа бичтiin. Шалу хийдэд одоо халахын хаад ганц Өндөр Гэгээний халахын хаад шалу хийд рүү очлоо. Тэгээ тэдэн өдөр боллоо. Тэгээ тэнд очоод тийм хийсэн. Тэнд өргөл өргөсөн байдгийн бас янз бүрийн одоо зүйлс хийж өгсөн байдгийн уран бүтээл хийж өгсөн байдгийн шалу хийдэн зориул. Тэгээд олон бүтээл хийсэн чинь яг үнэндээ хийх юм яг Өндөр Гэгээний гарынх нь одоо хийсэн бүтээл бол маш цөөхөн шүү дээ. Тийм их биш. Одоо манай музейдүүд байгаа энэ очирдаар базарсаад тийм ээ 21 дахин ногоон дарих цагаан дарих гэдэг одоо язгуурын 5 бурхан гэдэг ер нь л их цөөхөндөө Өндөр Гэгээ гэсэн нэр хаягтай их олон бүтээлүүд байдаг. Жишээл одоо Өндөр Занабазарын музейд байгаа манчрын нэг сураг манчрын нэг баримл байгаа. Тэрийг бол одоо Өндөр Гэгээний баримлыг тавьсан байгаа. Үндэ харах юм бол тэр бол нэг сургуулийн баримл байгаа юм л да. Тэр бол Өндөр Гэгээний баримл биш. Тэгэхээр бид нар маш их нарийн ингэж судалгаа хийснээр миний бүтээл энд бас хувь нэмрээ оруулж байгаах найдаж байна. Тэгэхээр бид нар яг Өндөр Гэгээний бүтээл нь энэ байна гэж тодруулж гарч ирэх боломжтой болж ирж байгаа. Ер нь бол бас тийм ч арга биш. Энэ бүтээлүүдийг одоо иймхүү нарийн хийсэн тэр хийцэн ямар нарийн гэж санаа тэр одоо хийц тэр одоо сийлбэр нь тийм ээ тэр одоо маш нарийн деталуудыг бүх одоо дөрвөн талаас нь шүү дээ баримлуудыг бүх талаас нь харах байдлаар нь хийсэн байгаа байхгүй. Тэгэхээр тийм юмыг бол бас мэдээж хэрэг цаг зав зарцуулж хийсэн учраас тийм олон биш тэр баримлууд. За баярлалаа. Маш олон асуултууд бас орж ирж байна. Харамсалтай нь манай цаг бас дуусж байгаа болохоор би сүүлийн асуултыг асуугаад тэгээд өндөрлөө. Манай ээлтгч Уранчимэг доктор маань бас нэлээ их цаг гаргаж байгаад баярлалаа. За тэгээд сонирхолтой ээлтгэл тавьсанд баярлалаа. Нэг асуулт байна. Рибожейгэн даншид дүүрлийн хэмээх нэрийг хинтийн сардгийн хийд гэж ярьлаа. Гэвч үүнийг баруун хүрээ буюу шанхын хүрээг гэж ингэж нэрлэдэг байсан. Сардгийн хийдийг мөн адилхан нэрлэдэг байсан баримт байна уу гэж байна. Энэ зүүн хүрээ хэрлэнгийн зүүн хүрээг бол рибо гэж гандан шатавлан гэдэггүй. Баруун хүрээг бол рибо гэж гандан шатавлан гэж ийм уламжлалаар бол одоо нэрлэж ирсэн. Рибо гэж гандан шатавлан гэдэг нэрийг бол Өндөр Гэгээний түүхтэй энэ хиний Лувсан Бэрилэ Банжитагийн тийм ээ намтар дээр бол холбож ирж байгаа. Тэгээд ер нь бол тэр рибо гэж гандан шатавлан гэж одоо би түрүүний үзүүлсэн одоо энэ жүгдрийн зурган дээр тийм ээ энийг бол мөн балхан гэдэг хүний зураг байдаг. Хүрээ бүрсэлсэн 19 дугаар зууны сүүлийн үеийн бас ийм байдлаар бүрсэлсэн зураг байдаг. Тэрэн дээр энэ дээр рибо гэж тавьсан байдаг. Рибо гэж гадаад шатавлан гэж ойлгоод тавьсан байдаг. Тэгэхээр нэг ёсны Өндөр Гэгээний нэртэй холбоотой Түшээд хааны удмын энэ хийдийг рибо гэж гадаад шатавлан гэж ойлгож тэмдэглэсэн байдаг л та. Миний ойлгож байгаагаар бол энэ рибо гэж гадаад шатавлан бол Гéluk шарын шашны одоо өмнөх үетэй холбоотой түүхэн нэр юм аа. Тэгэхээр энэ бол Өндөр Гэгээний сүүлийн үед буюу Өндөр Гэгээний нас барснаас хойш гарч ирсэн нэр. Үндсэндээ анхандаа бол бид түрүү хэлсэн тийм ээ. Өндөр Гэгээний үед Монгол нэрүүдийг бол бид нар үзэх юм бол 100, гол 100 гэж байшин гэдэг ийм нэрүүд голчилсан байдаг учраас баруун хүрээ гэж шүү дээ. Тийм ээ. Рибо гэж гадаачлан гаруй тэр рибо гэж гадаад шатавлан гэдэг нэрийг бол хожуу үед нь одоо холбож ирсэн байгаа. Тэгэхээр бол энийг рибо гэж гадаачлан гэж эндээ тэмдэглээд монголоор тэмдэглэсэн байдаг.
орд Ибо гэж тэмдэглэсэн байдаг. Тэрнтэй адилхан баруун хүрээг бас Ибо гэж байгаа одоо шалрын тэмдэглээд. Тэгээ энэ бүхэнд нь Бацаагаан тэр гол сумыг одоо босгоо тийм ээ Өндөр Гэгээний нэртэй холбоотой ийм хэд хэдэн газар байгаа байхгүй. Бүгдээрээ нэг хийцийн одоо нүүдлийн уран барилгын архитектурын тэр хийц явагдаад байдаг ийм холбооснууд байгаа. Нэг бүгдээрээ түшээ тааны одоо ийм уламжлалтай холбоотой хийдүүд байгаа юм л та. За, стах баярлалаа урнаа доктортой. За, тэгээд баярлалаа та бүхэндээ. Thank you very much. Тийм. За, ингээд манай ИЛТГЭЛ маань ингээд өндөрлж байна. Маш их баярлалаа. Та бүхэн урнаа доктортой холбогдохоор бол таны имэйлийг ч юм уу эсвэл social media юг яаж болох вэ? Асуултыг эсвэл бид нараар дамжуул. Миний албан нөгөө сургуулийн имэйлийг өгч байна тийм ээ. За тэгье. За бид нар тэгээ асуултуудыг та бүхэнд дамжуулж чадсангүй дуушлагаа гэхдээ биднээс имэйлийг аваад бас дараа нь хувьдаа харьцаж болно. За тэгээд бүгдээрэнд нь баярлалаа. Өдрийг мөн оройг сайхан амраарай. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Hello everyone, thank you for tuning in. We always appreciate it. My name is Naranzucht. I'm the communications coordinator for ACMS. As you've seen from the short promo, we are a non-profit educational organization that works to support academic work in the United States and Mongolia. I do want to note that this session is being live streamed on Facebook and a more abridged and annotated cut will be published on our YouTube channel. So tune in for that. As our speaker is going to be presenting live, please mute your mics and leave your questions in the chat box. We'll try to address them in the during the Q&A session. And it is my pleasure to present for our speaker today, who's a professor at Indiana University, Dr. Uranchimeg Tsultemin. She will be presenting on the topic of the importance of dual rulership in the art of Ikh Khüree. Professor Uranchimeg Tsultemin teaches Asian art history at Indiana University's Heron School of Art and Design, where she is also the Edgar and Dorothy Fennell Chair in International Studies. She is an active curator of Mongolian contemporary art since 1997 and has published 6 books in Mongolia, 2 major publications in the United States, as well as several research articles in peer-reviewed journals internationally. Her most recent publications include an edited volume, Buddhist Art of Mongolia, Cross-Cultural Connections, Discoveries and Interpretations, and a monograph, A Monastery on the Move, Art and Politics in Buddhist Mongolia. So please help me welcome Professor Uranchimeg Tsultemin. Hi everyone, thank you for coming to my talk. I really appreciate this invitation and organization of this lecture. Many thanks go to American Center for Mongolian Studies. So the title of this talk is The Importance of Dual Rulership in the Art of Ikh Khüree, and I'll be speaking both languages, as you will see, so bear with me. Thank you very much, guys, again. The structure of this talk today is I will speak a little bit about existing scholarship and the methodologies used in the study of Mongolian Buddhist art and architecture. You will learn about primary sources that I've been using in my own scholarly work. And based on my 2 publications that we just heard about, I will concentrate on the continuity of imperial tradition as evident in the art of Zanabazar and Ikh Khüree, and specifically I will talk about dual rulership, how it's dictated the production of art and architecture. So the scholarship really started about Mongolian Buddhist art and Zanabazar from 1960s. And this was my own father, Yomosrin Sultan, who was an eminent artist in Mongolia and who was instrumental in building and founding the Zanabazar Fine Art Museum in Mongolia in 1966. In 1971, he defended his dissertation for PhD in Moscow, which became subsequently published in Moscow about Mongolian art. And the big section of it was about Mongolian Buddhist art and Zanabazar. In the 1980s, he published individual publications on the topic of Mongolian art and architecture. Another scholar whose focus is Mongolian Buddhist art and architecture is a French scholar, Isabelle Chameau, who published several books and numerous articles on the topics.
Also, we see increasing number of exhibition catalogs and museum catalogs that are coming out from overseas internationally or from Mongolia, Mongolian museums. And noteworthy are different publications that came out from History Institute, Mongolian Academy of Sciences. And recently, a Russian scholar, Surumhan Sertupova, published a book about Zanabazar based on the private collections. And the Hungarian scholar Kristina Tileki also focuses on the topic of Ikh Khüree. So the style and distinct features are the main purpose and objectives of different scholarly works. Many scholars noted Nepalese Nivali style in the art of Zanabazar. My own father wrote about Zanabazar style, and he introduced the notion of Zanabazar school and Urga school or Khüree school, which is based on art historical methodology of Scuola applied specifically to art in Italian Renaissance. So in my own study, I understand the time of Zanabazar as inseparable from the Qing, emergence of the Qing cosmopolitan empire. In Inner Asia, especially the time of Zanabazar, Manchu were emerging political power, as well as one of the Tibetan four schools, Géluk School, vied for power against other sectarian schools. And within Mongol communities, Tumid Mongols and Oirat Mongols, Khalkha Mongols, there were constant political turbulence. So I consider art as part of all this political stride and placing the discussion of art within the Inner Asian politics and culture. So in biography of Zanabazar, we read that he was enthroned in 1639 as the Jebzundamba Hutuktu. And 1639 was a really turbulent time in Inner Asia. Manchu were still vying for power. Géluk won victory against Kagyu Karmapa 1642. And Qing dynasty. So Zanabazar was recognized as a Jebzun Taranatha reincarnation. And Taranatha is a Jonamba. He is from Jonan school, who origins of Jonan school go to Sakya, meaning to imperial tradition of the Mongol court in 13th and 14th century. But throughout the history of Ikh Khüree, throughout the history of Jebzundamba Hutuktus, there was a consistent memory, collective memory of Taranatha maintained through rituals, through paintings and sculptures, as you see here. And so this is some part of intentionality that we have to keep in mind and study further to understand what was happening really at these early times. When Zanabazar was recognized as Jebzun Taranatha, there were already many monasteries built in southern Mongolia, as you see here. And the terms that were used prior to emergence of Géluk were Sum, Bashan, and Zu, which are Mongolian terms and concepts. And Irtinzu Monastery, for instance, was built by great-grandfather of Zanabazar, Abta Sahang, in 1586. And in fact, a stupa with the remains of Tushet Hang is right here. It was part of Tushet Hang's ancestral monasteries, and Abtakas here was in here. The tradition of imperial heritage, as evident in Zanabazar's art, goes from, of course, the sources we can see in oral histories and collective memory. For instance, 14th century temple Socht Ifsum, which was built at the site of Harhoring by Mukhan. By this time, by 17th century, was gone, was destroyed. However, its knowledge was there. And also he visited in person Shalu, which prospered with the patronage of Mongol Khans in 14th century. And also he spent a substantial time in Beijing with Kanxi Emperor, and he must have seen Julian Gate, which dates back to Yuan imperial court, and where there are carvings with Buddhist images.
And when we see the locations where Zanabazar built his monasteries, for instance, in Khalkha Mountains, this is a well-known forbidden sanctuary of Mongol imperial tradition. And the style that he implemented and the symbolism he implemented, as we will see, based on different art and architecture, you will see that he continued the tradition of imperial notion. So when we see the architecture introduced by Zanabazar, it's based really on nomadic and portable architecture, based on gear and Khüree encampment structure, as we will see. And when we see the travel accounts by Plana Karpini, William Rook dating to imperial times of 13th century, we read, as Plana Karpini writes, that the Mongol Khans gather, assemble in a white gear. And he talks about the Mongol court, the name of the Mongol court as Yellow Palace, Sharort. So all this notion of Mongolian emperorship we see as indices in Zanabazar's architecture. So this is a photograph which doesn't belong to Zanabazar, but it just shows that Khüree encampment was a traditional architectural structure that was employed now by Zanabazar for his Buddhist sites. And in this Khüree, he built also an architecture which became known as Batsagang Assembly Hall. And if you remember from Plana Karpini, it's the white gear where the Mongol Khans assembled. So this was assembly hall. And it was portable architecture, possible to increase or decrease in size. And it was built as really at the sites which belonged to Tushet Han family, based on the different material evidence that we have. For instance, at another Tushet Han site known as Dzungkhüree at Herling, we have the same type of architecture, assembly hall, based on the Zanabazar style of architecture, based on the nomadic portable elements of tent. And another Tushet Han monastery known as Barun Хүрээ or Shank Monastery, built in 1747, we see in this map that the same architecture of assembly hall was maintained by Zanabazar and built here, meaning that the continuity of the imperial tradition was very important at Tushet family sites. So in late 19th century, when a Russian traveler, Poznev, visited in person Barun Хүрээ, he writes. So another element that I mentioned from travel accounts of Plana Karpini and Rubruk, they talk about Mongol court known as Yellow Palace. And indeed, in Ikh Khüree, as we see from this 1912 map of Jukter, we see the center of Ikh Khüree was a Yellow Palace, which was the center, political and the spiritual center of Jibzundaba Hutuktus throughout its history, and it was surrounded by yellow fence. But in fact, it wasn't only Ikh Khüree, but it was also Qing emperors, as we see from many productions. They also built what a historian Michael Chang calls court on horseback, meaning there was a portable nomadic court that the Qing emperors built for meetings with Mongol Khans, Mongol leaders. They built a yellow palace like this one, for instance, with Mongol gears. And it was a site for meetings between Qing emperors and the Mongol Khans. So one notable feature of a sculpture of Zanabazar is the Nepalese Niwari style, which dates again to imperial tradition of Kublai Khan, because he employed Anige, a Nepalese artist at his court, who lived a long time at Yuan court and made many productions for Kublai Khan. We see many were destroyed, but some remained. And also, even in Altan Khan's biography, Jewel Translucent Sutra,
there are references to Nepalese artists. Again, craftsmanship of Nepalese artists known as the best we see not only in these official records of biographies, but also we see in collective oral history, such as praises of gear and different other praises in oral history. We encounter over and over again the knowledge of Nepalese artists as being the best. And in fact, when we go to Shalu, which developed with the patronage of Mongol Khans, Mongol emperors, we do see in the murals depicting 5 Buddha families here, and they're depicted exhibiting particular Nepalese Nivari style. And note that the center of these 5 Buddhas is this particular Vairocana Buddha with this particular hand gesture. We see the particular 5 Buddha families in Nepalese style and this particular hand gesture of Bodhi Agri Enlightenment Mudra and Vajradhatu scriptures really in Shalu, and we also see only in Zanabazar's work, even in clay and in gilt bronzes, meaning again this connection between the past imperial tradition and in 17th century tradition. When Zanabazar was in Tibet in 1650, in 17th and 18th century Tibet, contemporary styles in Tibet were Manri, Kanri, and Karmagadri. These were the styles that were developed in Tibet. In fact, 5th Dalai Lama favored Manri style. And we have a painting which is done in Manri style, and Manri style is mentioned in this painting, which was dedicated to the son of Géluk Khaan, Tenzing Dayin Gyalpo, and this exhibits Manri style. So we may deduce based on this, that Zanabazar intentionally stayed independent from this visual language that led him to 5th Dalai Lama, led him to Géluk Khaan, to Oirat Mongols, and he stayed more loyal to the imperial tradition of his own family lineage. So when Zanabazar built his sculptures, I mentioned that he stayed intentionally independent from the visual language that led to 5th Dalai Lama and his alliance with Dzungar Mongols, and he rather allied himself with the imperial tradition of his own family tree, which leads back to Shalu monastery, and so Nepalese was rather his own style. And he made the 5 Buddha families in gilt bronzes. He also made it in clay. And it's not the first time that a Mongol production of 5 Buddha families, because 5 Buddha families were also made in 14th century imperial temple Tsocht Iksum. And also, the 5 Buddha families are also carved in Zhuyang Gate in Beijing, which Zanabazar must have seen because he lived almost 10 years in Beijing with Kanxi Emperor. And in that 5 family at Zhuyang Gate, again, the Vairocana is the center of the mandala. And so the clay production, when we find over 3,000 of these 5 Buddha families now in 1654, made at Ribagajagadhan Shadubling, the main Dharma seat of Zanabazar in Han Hinti Mountains, we understand that this production now aligns with the imperial tradition known from 14th century onwards. So in Mongolian symbol language, symbolism of power, of authority, is also very interesting to observe in the portraiture of Zanabazar. One portraiture, he appears as slicing a sheep tail fat. And in Mongolian tradition, it's only the head of the community, the head of the household, is able to touch this piece of meat and slice it for the rest of the community. And so Ichinarov, a Mongolian historian, writes that about an oral tradition that Mongol disciples asked Zanabazar in what particular way we should depict you, and Zanabazar
Zanabazar famously said, "Depict me as you understand about a ruler, a Mongol perception of the ruler." And so this was carved in woodblock, the meaning that this was printed in many copies and distributed among the Mongols. The Mongol viewer seeing this depiction of a Zanabazar understands that this is not only a monk, this is not only a Lama teacher, but it is also a leader. It is also a leader of the community. And this also became a basis for making of many Tanka paintings. One of this you see here, the former resident of Ikh Khüree, monk artist Damdin Sureng, and also we have a nice Tanka, remarkable piece of art in Ruyan Museum of Art, which is also based on the same woodblock print depicting Mongol teacher as a ruler and a leader of community. So another portraiture, which I call official portrait of Zanabazar, because there is an inscription here, and an inscription, it's a praise to Zanabazar, mentioning Zanabazar's ally, Kansi Emperor and Qing Emperor. So based on Qing Emperor's instruction, there is a praise to Zanabazar. And this praise is very well known. It is still chanted in the Mongolian monasteries across Mongolia, even today. And you see this very divine image of Zanabazar. He's holding the main attributes of Vajrayana Buddhism, bell and vajra, but he also has this very interesting image right above his head. And it is only in Zanabazar portraiture we see that such an image is attached to his head. Again, when we look into the accounts of Rubruk and Planakarambini, they do mention about effigy as important for Mongol Khans. They talk about effigies being now placed above some high positioning in the gear and being worshipped as a part of ancestral worship, as a part of spiritual support of the emperors. So again, now that we see this particular arrangement only in Zanabazar, who was a part of Chinggis Khan lineage, we understand that again, this is a loyalty and continuation of Mongol ancestral now belief, now translated into this Buddhist portraiture. So another very interesting portraiture exists about this one, which is known to us as his self-portrait. And it's not a standalone portraiture, but it is together with another portraiture, which is known as of his mother. But when we see it, analyze it, we see that this particular image, which again, we see the stylistic similarities between the two portraits. There is no doubt that they were made contemporaneous times and very similar in composition, similar in color spectrum, and in the depictions, in the style. But again, notice that it is in Bodhisattva images we see very often monastic robe being overhead. And so we can read then the two double portraiture. This one is a divine Buddha image, and this is a divine Bodhisattva image. This is a male and female. This is a younger portrait of Zanabazar, or this is the older age of Zanabazar. But in any case, this double tradition, double portraiture continues throughout the history of Ikh Khüree, throughout the history of Jibzundamba Hutuktus. For instance, is another example as this one, when we see Zanabazar now in secular clothes, and we see his another side, his component, in monastic robes. Meaning that this is one holistic one consisting of two elements. It's a fusion of secular and of religious aspects, a fusion of the two into one. It's a dual rulership. And this continues into the times of Bogtang, of the age of Tsundaba, when the theocratic government was indeed established in 1911. And again, we see the same idea of the double portraiture when we see Sutra and Tantra together as holistically creating one fusion. We see in this one, we have a very interesting portraiture of secular in blue
are symbolizing blue and represent yellow representative of religious aspects. It's a dual rulership. Indeed, the Zanabazar, the fusion of the two, so political and religious spheres fused now in one, was indeed the vision of Khalkha rulers of Tushet Khan and Sitsan Shole when they first installed and promoted Zanabazar as with the vision of independent rulership of Hoyorios, of dual rulership, and it was realized with this man with Wogtang in 1911. За тэгэхээр энэ одоо ёс маань тийм ээ энэ хос дүрслэлийн хос шүтэний энэ урлаг нь болохоор өндөр гэгээнээр гарч байгаа юм мөн 8 дугаар богдоор гарч байгаа байхгүй 8 дугаар богдоор судар тарныг хослуулсан нэг дүрс мөн одоо төр ёсыг хослуулсан ёс тийм ээ төр шашин хоёрыг хослуулсан нэг юмас хоёр юмнаас бүрдсэн нэг юм гэсэн энэ ойлголтыг бол энэ зургуудаар өгч байгаа юм л да. Жишээлбэл энэ нэг сайхан зураг байж байна. Энэ дамжрунга бүтээсэн зураг. За энэ дээр бол хөхөөр одоо төрөөгөө бэлэгдэж бүтээсэн шараар бол одоо шашныг төлөөлж бүтээсэн. Ингээд хоёр хэсгээс бүрдсэн буюу хоёр ёсоос бүрдсэн төр маань өнөөдөр Вогтханы үед одоо үнэхээр одоо тэр олноо өргөгдсөн хаан болж одоо уламжлагдлаа 1911 онд. Нэг 1639 онд Вогтханыг ширээн өндөр гэгээнийг ширээн залж жавсан. So the double portraiture of Zanabazar and Wogtang actually not the only isolated case. Even in the cityscapes in the building and the development of Ikh Khüree itself, the site itself is an embodiment of the fusion of political and the religious spheres of authority, as we see from these double cityscapes. This, I will show just two examples. This one is in Wogtang Palace Museum, and this one depicting wrestling and some the religious ceremony, and another one by the same monk artist, Damdin Surim. We see a secular event, Nadam wrestling, and then we see a religious event, all taking place in front of Yellow Palace, meaning it's the fusion of political and secular, political and religious activities together. So based on this, just let me wrap up saying that I hope that these evidences demonstrate how Zanabazar maintained the tradition of imperial knowledge and imperial symbolism in his art and architecture. And the Khalkha vision of promotion of Zanabazar as Jabzunda Bataranata was really to establish their own vision of dual rulership and in 1639, and it realized in 1911 with all inaugurated Wogtang's theocratic government. Thank you, guys. So thank you very much for her not only a fascinating lecture, but also a very timely lecture, because this 99 years ago today, Mongolia became independent from the Manchurian Qing. And she not only presented a fascinating lecture, but also she made it in double bilingually. So it must have been very hard. So thank you. We're going to get to the questions Q&A session, and because our event will have to conclude by 11:20 Ulaanbaatar time, we'll try to get into the questions in their chronological orders posted, but we'll apologize in advance if we can't make your question, relay your question. But this one is from Facebook by Chultum Surumpawa. Hello, thank you very much, good luck. What are these two, I guess, temples located on the southwest and southeast sides of the main monastery of the Khüree? Okay, so the answer was the Khüree. The question question could be answered from the first slide of the presentation, a map by Pozniev, right? So moving on, so this question basically asks. So we're gonna do Duolingo
bilingual Q&A as well, but keep it very brief. Thank you, Professor Uranchimeg, for your very thorough presentation on the Mongolian secular and religious traditions, comparing the Өндөр Гэгээн and other works. What is the Nepalese style, and could you explain on specific examples, and how why did Өндөр Гэгээн become influenced by the Nepalese style? As I mentioned before, the imperial tradition includes Nepalese because it connects to the tradition employed at Kublai Khan's court, at Yuan court, where there was an international team of artists and craftsmen working, among which there was an Anege Nepalese artist. And in Shalu, when we see the details of the craftsmanship, such as in jewelry, necklace, and crown, and we see the in diadem and in necklaces and in bracelets, we see that particular elements of that craftsmanship developed by Nepalese art. And today, when we talk about Nepal, India, we limit our knowledge to these political entities. For imperial understanding, international court in the international language was a visual idiom at Kublai Khan's court, and also later Jutsundanba's sites. We have an array, assembly of different styles fused together, employed together. And this is the outreach that was important. And Nepalese style was one part of that outreach, which was part of this imperial tradition. The question is, how much practical / worldly authority did Zanabazar have outside of monastic or religious life? So in Zaya Pandita Luksumperinle biography, Zaya Pandita was the disciple of Zanabazar, and in 1698 he wrote his biography when the teacher was still alive. And he writes that Zanabazar, in that biography, we read and about Zanabazar as true leader. He uses the word Sheshintur, a Buddhist government, and Zanabazar is the head of that Buddhist government. We read that the Hoshu, or the banners, assemble around Zanabazar. The 7 banners, 8 banners, all come and assemble around Zanabazar. And when he went to Beijing in 1691, he stayed there until Gautam Bashurto died in 1697. He comes back to Khalkha, and then he has this huge entourage accompanying him of hundreds of noble aristocrats following Zanabazar. So we have this vision of a true leader who assembles not only monastic people, but also secular aristocrats and noblemen. So this question asks, Zanabazar's, looking at all the works of Zanabazar throughout his lifetime, there's a copious amount of work. He looks very prolific. Is there any research done on his lifestyle, productivity, that kind of stuff? So there aren't actually that many of Zanabazar sculptures that we can say that they are definitely explicitly by Zanabazar only. There are some works that I suggest, and other scholars also agree that they possibly by followers of Zanabazar, but not by Zanabazar. For instance, there's one Manjushri sculpture, standing Manjushri sculpture in Zanabazar Fine Art Museum, which is now labeled as Zanabazar's work, but it is not by him. It's most likely by his followers.
But the sculpture of Zanabazar is extremely refined. It's a very fine craftsmanship, and his work is very distinct. It's impossible to create that many of that particular very refined craftsmanship. And so it is possible, I hope my work contributes to the possibility of now distinguishing which ones are by Zanabazar. And now when we read Tibetan primary sources written in Tibetan language and biographies and primary sources written in Mongolian language, they're actually not similar. They have many information that sort of complement each other, and Mongolian sources have many oral histories, for instance, in them. And when we compare these sources against each other, it is the comparative analysis that brings us more knowledge about Zanabazar and his life. And also when we read Fifth Dalai Lama's autobiography, we read Panchen Lama's autobiography, they write about his meetings, their meetings with Zanabazar. They never refer him to Taranata. They never refer him as Jibsundamba Taranata. They refer to him as Jamyang Tulku. And they mentioned they met Jamyang Tulku, Khalkha Khan's son. Jamyang Tulku came and visited me on this day. He brought me these gifts. I talked about Shalu. It's in Panchen Lama's biography. He writes about Zanabazar now going and visiting Shalu. Not only Zanabazar, but other Khalkha Khans also going and visiting Shalu on regular basis. And not only they visit, they bring gifts. They bring also different jewelries, carvings, and different items to Shalu, for instance. And so based on different written and oral records, we can kind of compile understanding about Zanabazar. Because we have so many questions pouring in, but because we have a time limit, we have to finish with one final question. So this question asks, Ribbo Jagan Danshit Dubling what is said to be named also as Serdking monastery in the Hinti, but this is also been named as West Khüree or Shah Khüree. Are there any documents that sources that had also named it as Serdking monastery? So the name Ribbo Gachakata pertains to early Géluk name. And in my understanding, it was a later coinage of this term to Zanabazar site. In the painting, we see the inscription Ribbo on the map of Ikh Khüree. And Barun Хүрээ lamas, they believe that Barun Хүрээ was Ribbo Gachakata. So what we see here, it was a portable name that went from one site to another. It was coined with the Tushet Khan's site, with Zanabazar site, just like the portable architecture which he used for building the Patsagang Assembly Hall, the main assembly hall. The same structure was built in different sites. The same way this name was coined to the sites which had the tradition connecting to Tushet Khan and to Zanabazar. But in my understanding, in 1654, when Zanabazar built his Dharma seat in Hanhinti in Serdjuk, there was no names, Géluk names entered yet to Mongolian Buddhist terminology. It was those Mongolian names such as Zo and Bashing and Sum, which were used, and it is more likely that he used, just like he used portable architecture and nomadic architecture, he used Mongolian terms for his own sites, but it is late in his years or shortly after his death that Géluk terms such as Ribbo Gachakata and that such terms as Tsokchindon, they enter into the Mongolian Buddhist architecture. So thank you very much, everyone.
we'll share Dr. Uranchimeg's email with you when the video is uploaded. So please follow up your questions. We know you had a lot of questions, but we're pressed for time. So have a good day if you're here in Asia, and have a good night if you're in the US or North America or Europe. But thank you very much for joining in, and see you later. Bye bye.